дүгнэлтийн талаар тогтоол гарах гэж хилцэж байлаа. Би телевизээр харлаа. Хүний өөрийн шударга гэж бодож явдаг итгэдэг гишүүдийн амнаас үнэхээр их цочирдуусан өгнүүд гарсан. Ер нь бол Монгол банкын дээр ямар нэгэн алдаа байгаагүй, хэнийг шийтгэх гээд байгаа, хэнийг буруутгах гээд байгаа ингэж ийм сонин зүйл яригцсан. Би өхөн эмэгтэй хүнийхээ хувьд буруутан тогтоогдоогүй байхад нэр зааж хин нэг хүнийг шорон тех хэстэ гэж хэлэхгээгүй. Тэгвэл 3 их найд төрөг үн бууруулах гэж Монгол банкнаас гаргасан. Энэ хөтөлбөр үр дүнд хүрээгүй. Яагаад үр дүнд хүрээгүй вэ гэдгийг би аюур сайхан ажлын хэсгийн ахлагчид дахиад нь хэлээд өгөөсэй гэж хүсэж байна. Ажлын хэсгийн дүгнэлтээс харж хахад үнэхээр цочирдмор дүгнэлтүүд гарсан байна лээ. Тэр 3 их найд төргөөс маш баг хүйтэ аваад тэрийг банкнд хадгаламжинд байршуулад мөнгө угаасан. Байдсан. Аж ахуй нэгжүүд тэр мөнгийг зориултаар нь ашиглаагүй. Гурдын үн буураагүй. Махны үн буураагүй. Орон сусны үн буураагүй. Бензин үн буураагүй. Үр дүнд нь, үр дагуурт нь юу болсон бэ гэвэл Монгол төгрөгийн ханш унсан. Өнөөдөр энийг шалгасан шалгаагүй ойлгомжтой байгаа. Төгрөг үнгүүцсэн. Ийм нөхцөл байдал болчоод байхад зориултаар нь ашиглаагүй. Тэр мөнгө угаасан 45 аж ахуйн нэгжүүдийг буруу зүйг нь тогтоохоо шалгуулахд юу нь буруу байгаа юм? Ийм үйлдэл хийсэн Монгол банкны тухайн удирдлагыг шалгуулад буруутаа бол буруутаа, буруугүй бол буруугүй гэдгийг тогтоогоод энэ мэдээллийг өгөх ёстой шүү дээ. А тэгэхэд эдийн засгийн байнгын хорооны гишүүд ихэнх нь ерөөсөө буруугүй шалгуулах шаардлагагүй хэнийг хорих гээд байгаа юм гэдэг ийм өмгөөсөө хамгаалсан зүйлийг хэлж ийн лээ. Би үүнхээр маш их гайхсан. Ер нь Монгол банкны шалгалтаа холбоотой тэр дүгнэлтийг хэвлэл мэдээллийн хэрэгслээ гарсан гэж зарим хүмүүс их ууртай байгаа юм гинлээ. Хэвлэл мэдээлэлд ажилладаг хүмүүсийг өгсөн гэж хардж байгаа юм байна лээ. Би тэрийг өгөөгүйдээ харин харамсаж байгаа. Над дээр ирсэн бол би өгөхөөсөн. Над дээр ирээгүй. Яагаад тэр дүгнэлтийг өгч олдгүй юм? Би тангараг өргөсөн улсын хурлын гишүүд. Хин нэгэн улс төрч, хин нэгэн улсын хурлын гишүүн ард нийтийг хохироосон буруутай үйл хийсэн бол бид үүнийг мэдээлэх хэрэгтэй. Ийм зүйл болж шít. Тийм учраас энэ Монгол банкнд хийсэн шалгалтын шалгалтаа холбоотой энэ тогтоолыг бид нэр гарах ёстой. Гарах гарахтаа тодорхой эзэнтэй шалгуулад тэгээд энд хариуцлагыг нь тооцох ёстой шít. Ард иргэд биднээс үүнийг л хүсэж байгаа шít. Бид үүнийг л хийх чинь их хурл сууж байгаа биз дээ. Би бол үнэхээр тэр өчтөрийн гишүүдийн тэр ярьж байгаа энэ хийсэн шалгалтын дунд хандж байгаа хандлагыг үнэхээр гайхсан. Ямар сонирхоод яваад байгаа юм? Ямар учиртай юм бэ ер нь? 3 их найт төрөгч нь тоглоом юм уу? Өнөөдөр энэ 3 их найт төрөгч нь болоод энэ эдийн засаг чинь ийм болчиход байгаа гэдэг бүгд л мэдчихэж байгаа шүү дээ. Энд дээр нэг тийм мэрэгүй ухаан гаргаад ах шаардлага юу өсөө байхгүй. Хинт ч ойлгомжтой байгаа. Хариулт авъя. Аюр сайхан гişүү. За, аюр сайхан гişүү хариулъя. За, энэ үн тогтворжуулах хөтөлбөрийн үр дүнд хүрсэн үү? Гэвэл үгүй. Үн тогтворжуулах хөтөлбөрийг хэрэгжүүлэхийн тулд бэлэн мөнгөний нийлүүлэлтийг нэмэгдүүлсэн, үнийг тогтворжуулах биш, бас инфляц өсөх нөхцөлийг бүрдүүлсэн гэж ажлын хэсгээс үзсэн. 2012-16 онд 1104 төгрөгөөс гөр буюу 80.8 хувиар Монгол төгрөгийн ханш бол суларсан байгаа. За, энийг бол үн тогтворжуулах хөтөлбөр яг үндсэн зорилготой бол хүрээгүй. Тэндээс бас хэмжээний мөнгийг шамшигдуулсан байна. Тэр аж ахуй нэгжүүдийг ялгуурлж тэр хөнгөлтөө зээлийг олгосон. Энэ аж ахуй нэгжүүд нь зориулт бусаар ашигласан. Захирал нь хувьдаа зарцуулсан. Тэрийг хадгаламжинд хийж арилжааны хүүгээр их хэмжээний одоо мөнгө хүлэх ажиллагаа явуулсан. Өмнөх зээлийг төлсөн, татварын үрийг төлсөн, санхүүгийн үйлчлэгээ авсан, тоног төхөөрөмж материал авсан, хувь хүний дансанд шилжүүлсэн зэрэг маш ноцтой зөрчлүүд бол тогтоогдсон. Энэ үн тогтворжуулах хөтөлбөр үр дүнгээ хүрээгүй гэдэг нь ганц ажлын хэсэг үзээд байгаа юм бишээ. 2015 онд үндэсний аудитын газраас нийслэлийн томоохон хэмжээний аудит хийж 2016 онд дүнгээ гаргасан. Ингэхдээ үн тогтворжуулах хөтөлбөр үр дүнгээ өгсөн байна уу үгүй юу? Инфляци зорилттой түвшинд барьсан уу? Үнийг тогтворжуулсан байна уу үгүй юу гэдгийг Азийн дэд үтцийн судалгааны институтаар статистик эконометригийн шинжилгээ хийлгэж үтсэн байна. Тэгээ энэ одоо бүх шинжилгээ тооцоо дүгнэлтээр харахад бол үн тогтворжуулах хөтөлбөрийг хэрэгжүүлэхдээ үр дүнд хүрээгүй.
гэдэг одоо үнэлтийн аудитын үндэсний аудитын газраас хийсэн. Инфляцийг өсгсөн, төгрөгийн ханшийг сулруулсан. Ингэж утсан байгаамаа. Гэрээнийхээ дагуу хяналт тавих чиг үүрэгтэй тэр яамдууд, үйлдвэр хөдөө аж ахуй яам, барилга хот байгуулалтын яам, тэр одоо эрчим хүчний яам, Монгол банк гэрээн заасан үүргээ биелүүлээгүй. Төрийн хяналт шалгалтын байгууллага шударга өрштөө хэрэглэгчийн төлөө газар аудитын газраас тэр яамдуудад хандаж, Монгол банкнд хандаж энэ зөрчлийг арилга, энэ гэрээн заасан хариуцлагыг тэр нэр бүхэн аж ахуй нэгжүүд тооцож хүүгийн нөхөж төлүүлээ гэдэг асуудлыг удаа дараа тавихад огт биелүүлээгүй. Биелүүлэгээр барахгүй өөрсдөө хаацаалсан ийм одоо үйл ажиллагаа явуулсан. Зээл нь төлөгдсөн учраас одоо хариуцлага тооцохгүй гэсэн. Гэтэл тэр гэрээг авсныхаа төлөө үүрэг хүлээж байгаа. Тэр үүргээ болвол биелүүлээг байсан. Энэ алдаагаа засахын тулд их хэмжээний одоо валютын интервенц хийсэн. 2012 онд 4 их найдын валютын нөөцтэй 4 тэрбумын валютын нөөцтэй байсан болвол 2016 онд 1 тэрбум болгож үндсэндээ 7 тэрбум долларын валютын интервенц хийж улсынхаа валютын нөөцийг одоо шавсан юм уу ажиллагаа явуулсан. Ингээд валютын их хэмжээний жилд 2 тэрбум долларын интервенц хийгээд ахт төгрөгийн ханшаа барьж чадахгүй Төв банкны үнэ цаас гаргаж зах зээл дээрх илүүдэл мөнгийг татах ажиллагаа хийсэн. Үүний улмаас бас хүүгийн алдагдал хүлээж байгаа юм. Хүүгийн алдагдал нь 524 тэрбум төгрөг. Валют арилжааны алдагдал нь 462 тэрбум төгрөг. Арилжааны банкудаа swap forward хэлцэл хийсэн. Валютын нөөцөө одоо бүрдүүлэхин тулд. Ингэхдээ 1.7 их найд төгрөгийн алдагдал хүлээсэн байна. Тэгээ энэ бүх бодлогыг нь зөвхөн ажлын хэсэг биш. Саяхан олон улсын одоо аудитаас хүндлэнгийн аудит хийж дүгнэлтэ гаргасан байна. Энийг нь харлаа. Энэ их хэмжээний алдагдал бол Монгол банкны бодлогын алдаанаас үүссэн байна гэдэг ийм дүгнэлтийг бас хийсэн байна. Тэгэхээр энэ бол ажлын хэсгийн дүгнэлт бол бодит нөхцөл байдал бол ийм ноцтой байна гэдгийг харуулж байна гэж үзэж. За Саран гэрэл тодруулъя. 1 минут. Хууль хяналтын байгууллага буруу тагнад тогтоогдоогүй байхад хин нэгийг нэрээр нь нэрлэж, аж ахуй нэгжийг нэрээр нь нэрлэж буруутгаж нэр хүндийг нь унах ёсгүй. Үүнтэй би бол санал нэг байгаа. А саяны ажлын хэсгийн гаргасан энэ дүгнэлтүүдийг тэр шалгадаг байгууллагын шалгаад тогтооход үүний дараа зарлаж хариуцлага тооцох эргээд улсыг хохирлгүй болох ажлыг заавал хийх ёстой. Үүнтэй уялдсан шийдвэрийг би улсыг хурл гарах ёстой гэж бодож байгаагаас хэлмээр байна. Баярлалаа.